За. За уран дээр багш нь тооныхын хичээлийг эхлэе. За багш нь маш гоё үгээр ярьсан. Эртээ үдийн цаг. Энэ хорвоо эрт хүнсний долоо нас гарч хүн амьдыг гай зовлон учирчээ. Энэ хорвоо эрт хүнсний хэн нагарсан бэ? Долоо нагарсан бэ. Thank you.
Хаа хоёр. За нэг нэг яасан ш. Энд нэг хаа. За нэг шоо. Нэг ин цэдрэ. За нэг хараа дээ. Оо ихсэн. Зурга аль хараа гэсэн. Оо бүгдөө чадвал энэ нар өнө гэж ш. Одоо энэ хараа гэдэг зургаах гэж болохоос маш хурдан. Оо ямар юм бэ гэж. Цэдрэ гэдэг гэж. Шоо цэдрэ гэдэг юм хараа. Чи энэ ташуур шті. Баг зэрэг. За, татлаа.
За. Сума татлаа, татлаа. За, зэрэг харуул. Уу, бас оно төгсөв бэ. Оно төгсөв. Бас нэг та оно төгсөв. А та ту. За. Сама татлаа, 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 тат
байна. Амар эсвэл. Оо, одоо цэмбэр ирэх нэг. Тинээс халаад байгаа. Би халаад байна. Тинээс халаад байна. Яа мэдэх юм. Би бодоод төсөөлөж байна. Тэвэ. Халаад байгаа. Оо, зэн бүгд одоо сонгоо. Манай гисэн мод байгаа. Оо, мод утс учраас наа яасан. Ууста. Оо, гисэн биш тийм. За, долоогийн та ямар ямар тоонос мэдэрч байна? Тийм
шоого уутан цаад ингээд сэлбрээ сэлбрээгаа цаавал бас үүч. Тавилтын ширин дээрээ байж. За, шоого уутанхаа савруу дээрээ ингээд сэлбрээ хаан байхгүй те. За, гурав дахь нь нэ. Ha!
чинь энд өөр ангаа энэ дайша харай. Аа, та багш та байр үүрээ. За, хаана? Тавхар хүсчихэв үү? Хүсчихээ. За, энэ минутууд тавхын. За, тавлах хугацаа 4 минут шүү. За, за. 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 Нэг ширин дээ. Я хочу тебя. Я хочу тебя.
Хүмүүс олонд өөр өөр тухай өгсөн байх шин. Тэгээ өөрөө зөвхөн өөрөө л. Өнөөдрийн хичээлдэр ямар ямар долоогийн талыг бүтцтэй танилцлаа. Тэргээ сайн болоорой. Да, будет сочи. Да, сочи.